нөгөө үед нь одоо ингээд гараад ирэхэд хамгийн сүүрхээр иргэн болчихвол яах вэ? Энэ бол харахад өнөөдөр та нарын хувьд нийтэмтэй ч юм шиг ойлгомжгүй ч юм шиг ярьж магадгүй. Гэтэ энэ зүйлийг өнөөдөр цогцоор навч үзмээр байгаа. Жишээлбэл ерөнхий сайд мэдээлэл хийгээл бид одоо баг улаан буудаа гадаадаас авна гэж ярингууд Орос автоматар бид гурлаа өгөхгүй л гэж. Одоо тэгээ Казахстанаас авах юм хайшин. Дайн болж болно. Дайнд зарим хүн баяжиж олонх нь хохирдог гэж үгэдгээ. Дайны хажуугаар дажинч гэж үгэдгээ. Энэ дотор хэрвээ үнэхээр гурил будаа цагаан будаага нөөцлөё гэж байгаа бол энэ өөр асуудал. Бид цагаан будаа хийдэг үү? За бид нэг шар будаа үйлдвэрлэдэг үү? Гурилч будаа хийдэг үү? Сэнчхэр хийдэг үү? За нөөцөнд байлгай агуулгатай байлгай гэвэл гайлын датвар матраас чөлөөлөе бас өргөн хэрэглэнэ бараа гэж. А дунд нь улаан будаа гэж оруулган гут хэдхэн жилийн өмнө Скватрын талбай дээр будаага асгаал нэстэ үгүй гэл бурмаа авгааг чулуугаар шиднэ гэж орилоод байсан чи өнөөдөр болсон чи нөгөө ерөнхийлөгч дээшээ гарган гут бид нар өнөөдөр юу гэдгийг ерөнхий шийдвэрээ гаргаад одоо ингээл явж байгаа штт. Бүх юм нь ийм байгаа хөөхгүй. Эрүүл мэндийн аюулгүй байдлаа бид нар яриад ковидыг яаж оруулахгүй вэ гэдээ ярингууд төмсөгдүүлсэн сайдуудыг тавьж хагаад эдийн засгийнх нь одоо боломжоос нь яаж хідэн төгөрөг хаанаас нь авах вэ? Яаж өөртөө хідэн төгөрөг унгаах вэ? Яаж нэг компанийг нь дэмжсэн нэрээр өөртөө ашиг олохгүй л гэж яриад байгаа шүү дээ. Одоо болцгоё. Бүгдээрээ юу гэж хэлж яваад хүнд хандсан юм л тавь л да. Дэлхийн бүгдээрээ иргэнд хандаад иргэн та өөрийгөө арчил. Иргэн таны санхүүг дэмжээ. Иргэн та мөнгөж, иргэн та бизнесээ их боломжтой чанга гэдэг. Одоо сургууль гээд бид нар хэдий болт сургуулаа хаахын жишээлгээд. Жишээлбэл өнөөдөр энд хуралдаад бид энийг ярьмаар байгаа хөөх. Зарим сургуулийн нэгэ, зарим сургуулийн төр хаагаад ээлжилж орох уугүй юу гэдэг. А одоо юу гэдгийг энэ онцлуур гэдээ аваад учраас 5 минутын онцлуур гэж яг юу юм? Жилийн онцлуур гэж юу юм? Тэрийг өнөөдөр яаж гайлын датвараас чөлөөлөх үү гэдээ а иргэдээ яаж одоо би эсэргүүцэлтэй гэдээ одоо энэ вакцина гэхэд одоо юу гэдэг 3 сарын дараа их вакцина байдаг юм уу? Жил одоо насан туршлагын их вакцина байдаг юм уу? Тийм байвал өвчлөрийг хэдий төвшөнд өнөөдөр зохилтыг даах вэ гэдээ ингээд дэлхий дээр яаж алхах вэ гэдэг тухай ярихгүй болвол өнөөдөр маргааш короно дуусгаж байгаа 3 сарын дараа дуусхан тодорхой гэд нөгөө бурхантай хэлцээр хийсэн юм шиг явха болцохоё. Америк хүртэл өнөөдөр бусад дэлхийн хүртэл өнөөдөр энэ эдийн засгийн нөхцөл байдлуудаа иргэдтэй хандж байгаа зүйлүүдээ зүү зөгстэй яриад аа. Гэхдээ тэгвэл боломжгүй бол үнэхээр хэцүү байгаа бол сонгуулаа хойшлуулъя л да. Сонгуул болохоор нээлттэй хийв ингэж хий сурчлагаа хийгээд өгдөг. А эндээс ухаар бол 3 сарын дараа 6 сарын дараа амар болох гээд энэ өөх гээд энэ одоо ерөөсөө бүгдээрээ нэг минут гэж явахгүй. Тэмцэн дэмжээг үгэлж. За гişүүд үгэлж дууслаа.